Монгол Улсын Ерөнхийлөгчөөс 2023 оны 4-р сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төсөлтэй холбогдуулан Монгол Улсын Их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйлийг баримтлан гендерийн эрэгтгэгч байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг төрийн байгууллалтын байнгын хорооноос боловсруулсан анхны хилцүүлгийг 2023 оны 7-р сарын 3-ний өдрийн хуралдаанаараа хийлээ. Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан зарчмын зөрүүтэй саналын томьёолууд дэмжигдсэнтэй холбогдуулан Монгол Улсын Их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйл заасныг баримтлан гендерийн эрэгтгэгч байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулсан. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын Их хурлын гишүүн дэ тогтогсрон Монгол Улсын Их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасныг баримтлан хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төсөлтэй холбогдуулан боловсруулсан гендерийн эрэгтгэгч байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эцэлэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.